дэ тэргүүн барь эзэлжээ. Түүний бичсэн бомбордой комик номонд за Монгол уламжлал нүүдэлчин соёлыг харуулсан байна. Японд болсон уралдаанд тэргүүлсэн бомбордой бүтээлийг Итали, Франц, Англи, Япон хэлэнд хөрвүүлэн худалдаалахар болжээ. Сайн мэдээтэй ирсэн зохиолч Эрдэнэ Уярыг боловсрол соёл шинжилгээ ухааны сайт гант өмөр хүлээвж уулзсан баяр хүргэлээ. Олон улсын оюуны талбарт их орны хондрыг өндөрт гаргасан Эрдэнэ Уярын хувьд эдийн засагч мэрэгжилттэй гэсэн ч багаасаа сонирхлоод байгаа зураг зурснаар өнөөдрийн амжилтанд хүрсэн байна. Тэрбээр бүтээлдээ нүүдэлчтэй өрмөц ахуй соёлыг тусгаж голлон харуулах зорьсон оновчтой болж энэ шагналыг хүртсэн дэлхийн 53 орны 317 бүтээлээс Монгол ахуй маань ялгар ийм амжилтад хүргэсэн гэдэг тэрэ тодтогч байсан юм а. Эрдэнэ Уярын хувьд бүтээлээ Япон, Англи, Франц хэл дээр орчуулсан эдгээр орны зах зээлд гаргахаар бэлтгэж байгаа мөн хүүхэлдэйн кино бүтээхээр ажиллаж байгаа гэлээ. Мангатай харьцуулахад их өөр зүйл байснаар бас их сонирхлын татсан байх шиг байна. А тэгэхдээ энэ бүхэн бол ерөөсөө агуулгын өрсөлдөө агуулга хэр сайн илэрхийлж байна, үзүүлж харуулж байна гэдгээс одоо гол одоо юу гэдэг үнэлгээг өгдөг. Тэгэхээр энэ бол цэвэр одоо монголчуудын одоо нүүдлийн одоо аж ахуйн философиг яг тэр дэлхийн орны одоо юу гэдэг аль ч хөхөд үзэж болохоор тэр төвшин рүү төхүүлж хийснээр л одоо энэ шагналыг авах шиг боллоо. Тэр дэлхийдээ оюуны төлбөр төрсөлдөж их орныхоо нэрийг өндөрт гаргасан Эрдэнэ Уярын бүтээлийг салбарын сайд нүгнэж байгаагаа мэдгдсэн ган төмөр сайд байвал анх боловсрол шинжилгээ ухааны салбарыг өдөрдөж эхэлсэн цагаасаа дэлхийн техник байдлын дагуулж байгаа комик номог Монголд оруулж ирэх ажлыг судалсан. Оршин цагийн залуусын оюун санаанд нөлөөлөхөд соёлын энэ төрөл өндөр ачаар бүтэлтэй байгаа гэсэн юм а. Мөн түүний уран бүтээлийг салбарын яамнаас дэмжиж ажиллахаа энэээр хэллээ. Оюуны бүтээлийг одоо дээдэлдэг хүмүүсийн бол нэг том бахархал бий боллоо. Бид одоо цаашдаа бас Эрдэнэ Уярыгаа хүндэлж, дэмжиж, урам өгж, урамшуулж, хамтарч дэлхийн зах зээл дээр монголчуудынхаа оюуны бүтээлийг гаргахын төлөө ажилланаа. Тэгээд би бас телевиз үзэж байгаа үзэгчдэрээ дамжуулаад ард түмэн энэ оюуны бүтээл төрөвчдийг дэмжихийн тулд бүтээлийг нь худалдаж авч үзээрэй, уншаарай. Хүүхдүүдтэй үзүүлээр. Монгол залуугийн бүтээлийн олон улсын шилдэгүүдтэй өрсөлдөж шилдэгээр нэрлэгдлээ. Энэ дэлхийн оюуны талбарт монголчууд өрсөлдөх боломж бийг харуулж байгаа юм аа.